Яасан, хажтраад унтсан уу? Тэгтээ. Болгоомжтой явахад яа юм бэ? Гадаа халтиргаа гулгай их байна шүү дээ. Нэр хэн билээ? Дуламсүрэн. Дуламсүрэн хөөрхөн нэрээ. Ямар хэцүү юм бэ чи. За за за. Уучлаарай, би наад хөлийг чинь үзээдэх үү? Тэгээ яа яа яа. Өвдөж гин үү? Өвдөөд байна. Аргагүй шүү дээ. Чи. Халтираад унтсан бол аргагүй шүү дээ. Оо за наа чи юу ойлгомжтой. Шагай чинь мултарсан байна. Уг нь хүний шагай ингээ уг байх хэрэгтэй байхгүй юу? Гэтэл та галт гიშгэхэд пүк гэ гараад ирсэн байна. Одоо наа чи эмчлээ заа юу? Хүүхэн та намайг хэн гэдгийг мэдэж байна уу? Би таны хэн гэдгийг яаж мэдэх вэ? Чи мэдэхгүй л дээ. Би танай энэ эмнэлгийн байгууллагын даргын хадам ээж нь байна да. Чи яасан их хүн шоглодог хүүхдв чи? За яасан юу юм боллоо доо. Чи яасан их хүн баяртай чи? Насаа надаар чи тоглож байна уу чи? Үгүй энэ дарга өөрөө. Одоо би чамайг ажилгүй болгоод өгье. Одоо энэ хүүхээ. Чиний энэ удирдлаган дээр ажилладаг энэ хоёр эмч чинь намайг хөдөө оглоод ороод ирсэн чинь шоолоод инээгээд байна. Чи танай таван давхраасаа буугаад ирэхгүй аа? Яасан хүн шоглодог чи? Даргын тушаалчдын өгнө. Дугаараа чи. Ээж. Яа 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 яа. Яг би одоо ээж. Нараас энэ гэрээ амж түргэлээ чи юунд хараад. Ээж чаавас түргэлээ чи юунд хараад та нар чи. Харж байна уу чи? Дарга. Уурлах юм байхгүй, нөгөө тушаал байгаа шүү дээ. Миний хөө энэ хоёр сая намайг шоолоод байсан. Одоо энэ хоёрыг хал. Яасан бэ? Хугарч юу? Шагай чинь мултарч. Өө за баяр магнаа. Өө за та бүр ингэж гин үү, тийм ээ? Өө тэгнэ тэгнэ. Та намайг бүр машин доогоор ороод үхчихгүй яава гэж бодоо биз? Шаа. Би инээдтэй байна уу чи? Миний хөл хугарч инээдтэй байна уу? Ээж, би орой очиж бүх учрыг тайлбарлая. Дарга. Чи намайг Дарга! Ээжийг дахиж битгий дуудаарай мэдэв үү? Ээж, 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 Эгчээ хөлөө. Ээж. Юундаа инээсэн арзгараа? Юундаа инээсэн арзгараа чи? Арзгар хүн юм байт юм. Тугаа чи. Та наадахаа өөрөө үзлээ харлаа. Энэ ч болохгүй гэдгийг ойлгоогүй юу? Үгүй чи яг хадам ээж өөр ирэхгүй бас буулс хийхгүй болохгүй хүмүүс байж тээ. Ээ та. Тэгээд хадамтайгаа нэг харьцаад бас бусд өвчтөй нэг өөрөөр харьцна гэсэн үг. Үгүй чи би очиод ээждээ тайлбарлаж штэ, маргааш нэг өдрөөс ирэхэд нь за манай эмнэлгийн байгууллагын ийм удирдлага нь ийм байна чинь болохгүй дарга. Болох ёстой, болохгүй чи өөрөө яв. Бүр тушаал дор байж чадахгүй шүү дээ. Эмчээ дараагийнхын хүнийг оруул. Оруулаач юу гарч ирээд. Өвчтөй Тэр дугаа чи. Яг гэдэг. Аяар аяар аяар. Чи ямар чиргүүл чирж байгаа машин уу чи? Чи машин би чиргүүл үү чи? За уучлаарай. Чи өвчтөй орж ирж чи. За. Саний амтан чи. За. Зөөл зөөл зөөл. За. Гурав дахь аргаар явж байгаа машин чи. Аяар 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 зөөл зөөл. Наа ч суухад аягүй хэцүү шээ. Яа за байж байгаа байж. Зөөл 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 аа. За одоо суунаа суун шүү. Оо. Э. Аа. Аа. Ой, юу да юу? Яагаад баяждаг юм зүгээр юу яа? Энд чи Алтаа минь хурдан авираа авраарай, тэгэхгүй болохоо байлаа шүү. Э. Энэ бэлхүүсээс доош мэдээ авчаад аймаар өвдөж байна. Хэний юм бэ? Аа, Пунцгийн Эрдэнэ за. Дарга би тушаалаа. Хэдэн настай чи хурдсаар энэ тэсхий авах янгиж өвдөд бүр алах гээд байна, ухаад сүнэх гээд байна. Яаж гэрчээ байдаг Энэ юу яасан юм бэ? Шатаад доошо бууж исэн байхгүй юу? Шатаж унаад шатны дээр бөгсөөрөө унаад агарсуул хугарчдаг байж тээ. Чи бүгд энийг л шатсан юм уу? Би чи наад аймаар өвдөж байгаа. Ёо ёо. Ингээ өвдөхөөр ингэж байгаа юм. Чи. Хүн чинь юундаа инээгээд баялаад байгаа юм? Үгүй яагаад байгаа юм бэ? Та чи энд гэсэн хүн зодоод байх юм ямар айц юм бэ? Чин зодсон юм. Байж түл чамайг үзэхгүй тэгвэл. Үгүй юу вэ чи? Чи өөрөө ганцаараа эмчийн яриаг өөрийгөө ойлгосон юм шүү дээ. Дуугай чи явж. Энэ өчнөө зөндөө эмч нар байгаа шүү заа юу. Чи бол юу ч биш. Явчих. За яах вэ? Би чамайг хөлөө хүрэх газар хөөдөж чамайг халуулнаа заа юу. Явчих. Яа яа яа. Явчих. Яв. Өвчтөн эмчтэн яах гээд байгаа та нар? Я. Э. Э. Багш. За зүрхний юм байна. Э. Яс зүрх чинь өвдсөн үү? Э? Өвдөж гин үү? Өвдөн аргагүй. Чи яах гээд байгаа юм алга биш дээ яана. Чи яах гээд байгаа юм? Чи яах гээд байгаа юм чи? Аа чи.